За, үүнийг үзэж байгаа нийт оюун ухаант хүмүүстээ нэгэн боломжийг олгож байна. Энэ бол нэгэн номын тухай асуудал биш. Энэ бол оюун ухааны байр суурийн тухай агуулга мөн. За, энэхүү ном бол аймшигтай үнэнийг өгүүлсэн гүн ухааны ишлэл афоризмуудаас бүрдсэн хүн төрөлхтний ирээдүйд зориулсан захиа юм. За, ингээд би дэлхийн бөмбөрцгийн таван тивээс зөвхөн нэг нэг хүнд энэхүү боломжийг олгож байна. Олгож байна. Энэ бол хүн төрөлхтний ирээдүйд үлдээх таны нэр юм. А мэдээж энэ бас боломж юм. За, өөр өөрсдийн амьдарч буй тивийг төлөөлж байгаа. Энэ хүмүүс маань тухайн тивдээ энэхүү бүтээлийг түгээх, борлуулах энэ эрхийг эзэмшинэ. Энэ бол боломж. Энэ зүйлийг хүн төрөлхтний 8 тэрбум хүнээс зөвхөн 5 хүнд л олгоно. Ийм байна. Энэхүү номыг уншилгүйгээр, танилцалгүйгээр амьдрах нь бол өөрөөр хэлэх нь маш аймшигтай. А энэхүү номыг уншиж танилцаад үнэнийг мэдэх нь түүнээс ч илүү аймшигтай. Богинохон өгүүлэхэд ийм байна. Танд амжилт хүсье.